За, нийслэлийн цагдаагийн газрын харьяа гэр бүлийн хүч хэрхээллийн хохирогчдыг төр хамгаалалт төвийн албан хэрэгцээнд шаардлагатай автомашины хүлээлгэн өглөө. За, энэ төвөр дамжуулаад жилдээ 300-аас 350 хүн үйлчлэл хийдэг юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нийслэлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулах салбар зөвлөлийн дарга Батбаясгалан төлөөлөгч үн ут болон тус зөвлөлийн холбогдох албан тушаалтнууд төр хамгаалах төвд ажиллалаа. За, энэ үеэр тус төвийн албан хэрэгцээнд шаардлагатай автомашин хэсгийн цагдаа нарын ажлын хэрэгцээнд зориулж компьютер, лазер, принтерийг хүлээлгэн өгс юм а. Улаанбаатар хотын нийт иргэдийн аюулгүй байдал, амар тайван байдлыг хангахад хүчин зүтгэж байгаа албаачд энэ үйлсийг бас хийхэд гар одоо мохор байж болохгүй. Та бүгд мань ажиллах юм нөхцөл байдлыг нөхцөлийг сайжруулахад бас нийслэлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлийн зүгээс бас нөхчөөхөн одоо техник хэрэгслийг гардуулж байна. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогч болон хүчирхийлэлд өртөж болзошгүй иргэд хүүхдийг хамгаалах зорилгоор 2014 онд төр хамгаалах төвийг байгуулсан юм.